иргэд аж ахуйн нэгжээс ирүүлсэн санал болж бас яг зайшгүй ингээд иргэдийн эрүүл аюулгүй одоо зорчих нөхцөлийг одоо зөрчсөн. Тийм одоо иргэд аж ахуйн нэгжүүд рүү одоо ингээд хугацаатай мэдээлэл хүргүүлээд хугацаатай мэдээллийн хүрээнд одоо иргэд аж ахуйн нэгж өөрсдөө тодорхой арга хэмжээ аваагүй тохиолдолд газрын тухайн хуулийн дагуу газрыг алдсан гуйлгах алтан чөлөөлөх ажлыг бол зохион байгуулж байна. Явган хүний зам өгөн хэрэгч яг ялангуяа энэ хотын төв байгаа. Одоо машин зэрэг дайрчга. Сая юу бид нар бол тэнд явган хүний зам байхгүй дайруцхал ирсэн шүү. Тэгээ яг стандартын бус. Тэгээ явган хүний замаар нь явхаар байр байр нь төрж орчихсон. Ямар ч зам байхгүй. Ер нь явган хүмүүс аяга зөрчилдөгтэй. Явган хүний зам дээр юм барьсан байгааг авахын зөвлөж бодож байна ер нь.